Өнгөрсөн 10 жилд эцэг гэхгүй өнчин хүүхэд хаягдсан нэг байгууллага бол нийслэлийн лавлага шатлалын лаборатори юм а. Хизээ мэдгүй нурч унах шахсан барилга, ашиглах хугацаанд дууссан тоног төхөөрөмж, бага цилиндаа дэндүү өндөр хариуцлага хүлээж, нэргүй зовлон үрсэн хідэн алба хагчлалд байгаа нөхцөлөө чадлынхаа хэрээр зүтгэсээр байна. Яг л байгаа нөхцөл, бодиттой нөхцөл байдал гашуун үнэн тэр. Энэ байгууллага ач холбогдлын орхигдулцаа, анхаарлын төвөө саяцсан. 2002 онд энэ мэрэгжлийн хэлтийн тогтолцоонд шилжээд энэ нийслэлийн мэрэгжлийн хэлтийн газрын лаборатори бол бас 2003 оноос эхлээд үйл ажиллагаагаа явуулсан байгаа. За мэрэгжлийн хэлтийн лабораторийн хэмжээд бол эхний бол 10-р жил тийм ээ. Одоо энэ 20 жилийн хугацаанд тэгэхэд эхний 10 жил бол лабораторийн олоод хүчин чадлыг сайжруулах ажлууд хийгцээр байсан. За харамсалтай нь бол ялцчгүй 2-р үе шат билүү сүүлийн 10 жилүүдэд бол энэ тоног төхөөрөмжийн сайжруулалтыг бол дөрвтойхан бол томоохон арга хэмжээ явагдаагүй гэхэд хэлцдэггүй гэж бодож байна. Нийслэлийн лабораторийн тухайд 2012 оноос хойш ямар нэгэн техник тоног төхөөрөмжийн шинжилгээ хийгдээгүй, ашиглагдж байгаа тоног төхөөрөмжийн 85 орчим үеийн ашиглалтын шаардлага хангахгүй хугацаанд болсон ийм нөхцөл байдал байна. Өмнө 90 оноос өмнө бол стандарт үн стандартын улсын ороо гэж байсан. А тэр үед бол үнэхээр одоо стандартын газар шиг бүх зүйл дээр хатуу хяналттай өндөр зохион байгуулалттай бас бэхжиж ажиллаж исэн юм байгуулах. Харамсалтай нь зүйлний 20-30 жил бол болсон үеийн өмсөлт орсон, битгэдэггүй энэ байгууллага үндсэндээ мартагдах шахсан. За тэгээд үйл ажиллагаанд доголдсон гэдэг олон асуулууд. Хэрвээ бид өнгөрсөн 30 жилийн хугацаанд яг стандартыг өнөөдөр ач холбогдлогч байгаа шиг өгцөн байсан бол хүн бүхэн дагаж мөрддөг байсан бол манай улсын маш олон зүйлүүд аль хэдийн эмгэцэгчэндээ орцсон. Уг нь бол бидний идэж байгаа хоол, хүнс амьдарч байгаа байшин барилга өвдөгтөө хэргэлдэг энэ тариа хүрээлэн байгаа орчны аюулгүй байдал, чанар стандарт ямар байгаад энэ газар шинжил дүгнэх улмаар эрслийг тодорхойл сануулах чиг үүрэгтэй. Анх хийм хор судлалын лабораторид 54 ангиллын сорилт шинжилгээг 1194 үзүүлэлтээр хийхээр итгэмжлэгдсэн. Харамсалтай нь өнөөдөр үүргээ биелүүлж чадах хэсэгтээ нүүр тулсан байна. За бидний зогсож байгаа энэ одоо өрөө бол хүнд металлын лаборатори өрөө байгаа. За тэгэхээр яг энэ одоо лабораторид энэ өрөөнд ямар ямар шинжилгээ хийгддэг юм бэ? Өнөөдөр яг ингээд үйл ажиллагаа явуулахад тулгамж байгаа асуудал юу байв? За манай лаборатори нь өнөөдөр хүнсний бүх бүтээгдэхүүнд болон унтны ус сав баглаа боодол хүнд металлын үлдэгдэл тодорхойлж байгаа. За өнөөдөр бол яг дөрвөн үзүүлэлтээр тодорхойлж байгаа. За 2021 онд манай энэ хүнд металлын үлдэгдэл тодорхойлдог багцмаа цэвэр агаар төслөөр авч исэн. За өнөөдрийн байдлаар гэхт чинь бид нар энэ багцанда сервер үйлчлэгээ 6 сар тутам хийх ёстой байдаг. За дээрэс нь мэрэгчлүүлтийн нарийн мэрэгжлийн сургалтанд бас хамруулмаар байдаг. Энэ бүх төсөв бол байхгүйгээс өөрөөсөө манай мэрэгчлүүд хуваараа төлбөр төлж одоо мэрэгшиж ажиллаж байгаа гэсэн үг. Тэгэд үзүүлэлтээ нэмье гэд тэгэхээр ламп болон референс материалын зардал хэрэгтэй. Тэгэх юм бол магадгүй 18 үзүүлэлтээр хүнд металлын үлдэгдэл тодорхойлох боломжтой манайх л. Хүнсний бүтээгдэхүүн болон ус, сав баглаа бодол төр үдчихэж байгаа элементүүд болохоор хар тулаг, цайр, цис, кадмийг үдчихэж байгаа. Энэ дөрвөн элементүүдээр үзээд явж байгаа. Хэрвээ лампа аваад одоо референс материал тэр болгоныг аваад сервис үйлчлэгээ хийчих юм бол өшөө илүү олон элемент үүсэж өшөө олон бүтээгдэхүүн дээр хүнд металлыг тодруулах боломжтой бол. Нөгөө хийм нэн судлалын лаборатори байдаг. Тэгээд нэн судлалын лаборатори болохоор одоогийн байдлаар Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүдээс хүнсний бүх төрлийн хүнсний шинжилгээ, тэгээд дээрээс нь хүрээлэн борщны шинжилгээнүүд бол хийгдэж байна. Мөн гоо сайхны бүтээгдэхүүн, эмнэлгийн дотоод халдвар үүсгэгч буюу одоо эмнэлгийн тэр ариун чанарын шинжилгээ бол манай дээр хийгдэж байна. Одоо ч яг энд юу гэдэг нь тэр нянг судлах ч гэдэг юм шинжилгээд тодорхойлох багаж тоног төхөөрөмжийн хувьд бас ямар бага вэ? Хамгийн сүүлд хизээ суурилагдсан ямар хүчин чадалтай юм багаж тоног төхөөрөмж төр та нар өнөөдөр ажиллаж байна вэ? За манай нийслэлийн лаборатори олон багнаар налах дүүргэх салбар лабораториудад нийт 300 гаруй төрлийн тоног төхөөрөмж давхарцсан тоогоор тий тоног төхөөрөмж ашиглагдж байна. А үүнээс бол 85% нь ашиглалтын шаардлага бол хангахгүй болчоод байна. А яагаад гэх юм бол манай лабораторид хэрэглэгдэж байгаа тоног төхөөрөмжүүд хэвчлэн өндөр мэдрэг нарийн багачнууд байдаг. Тохиргоо хийгдэх шаардлагатай тий. Тэгээд ашиглалтын хугацаа нь 5-10 жилийн хугацаатай байдаг.
Тийм учраас 85% нь ашиглалтын шаардлага хангахгүй байна гэдэг бол бас айгүй очирдох тогтолтой болчиход байна. Хамгийн сүүлд одоо бидний энэ ингэж харагдчих байгаа энэ багш бол Vitech 2 Compact гэж энэ төрлийн багш нь илрүүлсэн өсвөрийг өвчин үүсгэгчийг те бактериудын өсвөрийг хооронд нь ялгах энэ өвч одоо өвчин үүсгэгч нь мөн үү биш үү гэдгийг англи ялгах тодорхойлох багш байгаа. Нийт 64 төрлийн биохими сорилыг бол ер нь бол хийгдэх гэсэн. Бара бүтээгдэхүүнд үнэхээр шинжилгээ хийгдэж чадчихна үгүй юу? Тэр үйлдвэрлэлийн орчинд хийж байгаа лабораторийн үйл ажиллагаа чадах тэр аюулгүй байдлыг хангах байх уу гэдээ хангадагч байсан улсын хэмжээний стандарт хэмжилт зүүн байгуулах түүний дэргэдэх аюулгүй ажил байдлын одоо лаборатори байнгын төврийн шинжилгээгээ хийж хүн амын хүнсний аюулгүй байдлыг эрүүл мэндийг хамгаалж өгсөд. Тоног төхөөрөмж дээр шинжилэлт хийхгүй аль эсвэл засвар үйлчлэг хийхдэггүй байгаад хаа тэрнээс гарах эрсдэл юу вэ? Эрсдэл байлгүй яах вэ? Одоо жишээлбэл шинжилгээний үр дүнд нөлөөлөх одоо багч насжилтанд богинсгч байдг юм уу те? Өхмөл хөрөнгөтэй болох ч гэдэг юм уу те? Одоо энэ хүү тоног төхөөрөмжд уншигддаг тэрхүү картууд маань яг нэг газраас нийлүүлэгддэг учраас тэрэн дээр одоо жишээлх юм бол ковидын үед манай дээр картууд нь ирээгүй улмаас те бидгээ зарим төрлийн шинжилгээг хийхгүй байх одоо тийм эрсдэл үүсчихсэн. А дээрэс нь энэ хүү нөгөө нарийн мэдрэг учраас апдейт хийх үн өртгөн бас өндөр болчиход идэг учраас ерөөсөө энэ нөгөө төсвийн холбоотой манай энэ урсгал зардлын асуудлууд айгүй хүндрэлтэй болчиход. Ажил олгоныхон төсвийн төсөөллийг гаргаж өгдөг. Төсвийн төсөөлөл нь хамгийн багадаа өнөөдрийн хувьд олоод байгаа ингээ харахад 2024 онд 900 сая төгрөгийн үйл ажиллагааны зардал хэрэгтэй байгаа байхгүй юу? Тэгэхэд үйл ажиллагааны зардал маань өнөөдөр яг миний энэ хэлсэн зардлын маань одоо бараг 20-30% хүрэхгүй юм зардал тавигдаад байна. Тэгэл өнөөдөр бид нар тасралтгүй хийвэл ажиллагаагаа хангахын тулд нөгөөл химийн ургуулж бодис тоног төхөр бишээ тижил төрчингийнхаа годал аваад яваад олооч нөгөө тоног төхөрөмж руугаа зардлаа тавьдаж хүүгээс болоод нөгөө тоног төхөрөмж нь хуучирч чаддаг. Одоо ингээд 90 оны 80 оны ч юм уу ийм термостат энэ зэрэг хэрэглээ яваад тахаар юм уу эрсдэл юм уу асуу байл байх уу? Одоо тэгэхээр чи энэ сүүл үеийн термостат ч одоо ингээд тойроод өөрсдөө юм зоригтой хөргөч нь байдаг нөө зөөлж байгаа шүү дээ. Агаараа доторх агаараа гадагш нь гарахгүй гэсэн асуудал байх уу гэсэн. Энэ энээр удаад ирэхээр хараад ингээд бүр идэгдсэн тий одоо энэ юм чад бүр ингээд хатварцсан. Тэгээ энэ доторх юм нүрт нэлээ. Ингээд юм ирэхээр ингээд нөгөө байдлаа ингээд гарчихсан. Ийм хөд бүхтэй. Ингээд чинь одоо бид нар нөгөө талаан нэг удаа Төсөв санхүү баг ажиллаж байгаа нөхцөл тааруухан гээд тэд ялархаж эсвэл үүрэг хариуцлагаас хойшин суух тухай огт боддоггүй хэлж байла. Чадлынхаа хэрээр байгаа боломжтой тааруулж ажилласаар жилд дунджаар 20,000-аас 25,000 гаруй сорцод 60,000-аас 65,000 гаруй үзүүлэлтээр шинжилгээ хийдэг. Үүнээс 5-7%-ийг стандартын шаардлагад нийцээгүйг илрүүлж шинжилдэг байна. Бидний зогсож байгаа энэ өрөө бас яг юу шинжилдэг, ямар шинжилгээний лаборатори өрөө байна вэ? За манай энэ лаборатори бол бажит анализийн лаборатори. Энэ маань GC гээд хий хроматограф. Энэ багчин дээр болохоор арх сохтуулах ундааны шинжилгээг хийдэг байгаа. Одоо арх сохтуулах ундааны бичил хорт хэлцгийг тодорхойлдог багч гэсэн. А энэ багч маань бол 2009 онд суурилагдсан багч байгаа. Жишээ нь энэ багч яг өөрөө хичнээн жил яваад насжилт нь ямар байх хэвээр байна? За энэ багчны одоо засвар үйлчлэгээ дундын сервис одоо тэр үйлчлэгээг бол бидэд бол ер нь хийгээгүй гэхэд болно. Одоо сервис үйлчлэгээний төсвийн мөнгө төсөвт бол сулгагддгүү. Тэгэхээр бидэд бол одоо энэ багч маань бол өөрснийхөө боломж нь тулгуурлал тэгэл ажиллаж байгаа л гэсэн үг л дээ. За өөр багж бол одоо энэ GCMC гэдэг энэ багж байгаа. Энэ болохоор хүнсний бүтээгдэхүүнд одоо пестицидийн үлдэгдлийг тодорхойлдог багж байгаа. Тэгээ энэ хоёр энэ лабораторид байдаг. За энэ багж маань болохоор 2018 онд одоо цогссон. Тэгээ тэрнээс хойш л одоо шинжилгээ хийдэг уу бас л цэсэр үйлчлэгээ хийдэг уу. Тэгээд ингээд бүрэн цогссон байдалтай байгаа. Тэр өнөөдөр бол одоо танаа юу гэдэг нь лаборатори дээр яг
хүнс шинжилгээ гэдэг дээж аваад ирэхэд бид нар бол боломжгүй байна гэсэн үг. Энэ ер нь хэр удаж байгаа юм гэж боломжгүй болов. 18 оноос хойш бол энэ багч маань зогссон. Гэхдээ бид нар одоо энэ нарийн шинжилгээг бол одоо нөгөө нэмгэн үетийн арга гэж байдаг л та. Нэмгэн үетийн аргаараа бид нар пестицид үлдэгдлээ тодорхойлтод явж байгаа. Өшөө наривчлалтад тэрийгээ цаашаа шинжилгээхээр энэ багч маань бас зогссон байгаа л гэсэн үг. 70 гаруй жилийн насжилтаа энэ хуучин байранд 40 гаруй хүн ажиллаж байна. Уг нь ал шинжлэх ухааны салбарын эрдэмтэн судлаачтай дүүцхүүс хэмжээний ажил үр гүйцэтгэгч цалингийн шатлал хамгийн багаар тооцогддог байна. Бид гэж бол төрийн үйлчлэгээний албан хаагч нар. Төрийн үйлчлэгээний албан хаагч дотор бол төрийн үйлчлэгээнийхээ шатлал дондаа бол бид нар төрийн эмнэлгийн бусад салбарынх гэдгээр явдаг буюу одоо төрийн үйлчлэгээний шатлалын одоо хамгийн дот одоо хамгийн бага цалинтай шатлалаар бол явж байгаа. Одоо энэнээсээ болоод бол одоо микробиологч, хиймч гэдэг мэрэгчлэл бол маш нарийн мэрэгчлүүд. Тэгээ төгсөж манайх төр шинээр орсон хүүхдүүд одоо залуу үеуд маань бол одоо цалингийн хэмжээ маш багтай учраас ажилд одоо удаан тогтохтой ажилд доктортой сурчлалтай ажиллах боломж нөхцөл бол маш муу байгаа. Анхны одоо бид нар энэ дээр нарийн мэрэгчжсэн хэмчт маань ажилласаа гарсан байгаа. Тэгэхээр ч одоо бид нар бас ингээд нарийн мэрэгчлийн хүмүүсийг хувийн байгууллагад талдаа л энэ гэсэн үг. Тиймэрхүү бол нарийн мэрэгчлэлтэн бол ер нь бол ховрал болж байна гэсэн үг л дээ. Цалинч гэсэн баг байгаа тий. Тэ үгийн 6-аар манай хэмч нар маань цалинчдаг. Энэ чинь бол одоо бас л аюун баг штэй тий. Тийм тэгэхээр боловсон хүчний хувьд бол бас доктор сурчлал бол аюу бага байдаг л та. Төрийн үйлчлэгийн дотроо ажиллаж байгаа албаа гэх юм хамгийн бага цалинтай нь энэ лабораторийн албаа гэж байгаад байгаа юм. Тэгэхээр энэ судалгаагаас юу харж үндэслсэн бэ гэхээр бид төрийн үйлчлэгийн шинжлэх ухааны салбар гэдээ байгаа. Тэд нар маань болохоор одоо төрийн үйлчлэгийн нэгдүгээр шатлын цалингийн шатлал шүү дээ. Нэгдүгээр шатлал нь манай өнөөдрийн лабораторид ажиллаж байгаа ТУ-гийн 6-агийн шатлалтай дүүцхүү цалингаар байгаа аахгүй юу. Өнөөдрийн энэ лабораторид ажиллаж байгаа албаа гэх юм цалин шатлыг бол нэмхэн зүйтэй юм аа. Дор хаяж 30% нэмэгдүүлж төрийн үйлчлэгээний шинжлэх ухааны салбарын албаа гэхтээ дүүцэхэр юмаа гэж харсан. Лаборатори, шахлах шинжээч, хиймч гэдэг юм уу те, чанарын менежер гээл ингээл дандаа нарийн мэрэгжлийн хүмүүс бай. Тэгээ энэ нарийн мэрэгжлийн хүмүүсийг бид нэр ажиллах орчны авч байгаа цалингийн нийгмийн асуудлуудын өрн шийдвэрлжээж энэ хүмүүс доктортой бөгөөд өндөр чадвартай ажиллах боломж нь бүрдэнэ. Энний ард зөвхөн тэнд байгаа ажилтан албан хаагчдын цалин үлсний асуудал эсвэл бол түүхийд уруулж бочны асуудал эргэтдэг юм биш байхгүй. Тэр хүмүүсийн хариуцлагын арталд Монгол хүн бүрийн амь нас эрүүл мэндийн хариуцлага явагдах. Гэтэл өнөөдөр авч байгаа цалин 600 700 мянган төгрөгөөр ажиллах боломж омс хариуцлага шаардах хүнд эргээд тэр байгууллагыг одоо бэхжүүлэх боломж бас хязгаарлагдсан болно гэсэн. Тэгм учраас одоо цалингийн асуудлуудыг энэ нарийн мэрэгжлийн хүмүүсээ бид анхаарах хэрэгтэй. Хүн амын талаас илүү хувийн амьдрыг нийслэлчүүдийн хүнс хүрээлэн байгаа орчны аюулгүй байдал ямар байгаа нь яг үнэндээ эргэлзээ төрүүлж байна. Энэ бол улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа лабораториудын ганцхан ил гарсан жишээ. Тэгвэл 21 аймагт үйл ажиллагаа явуулж байгаа лабораториуд ч мөн ийм нөхцөлд ажиллаж байна. Зарим нь бүр хүнсний аюулгүй байдал шинжилгээ хийх боломжгүй болсон. Ихэнх тоног төхөөрөмжөнд нэвдэрч мууцсан боловсон хүчний хомсдолд орсон зэрэг асуудал тулгарчээ. Болсон хүч нь нэгдүгээр дутагдалтай байна тийм ээ. Хоёрдугаар нь нөгөө бодис сурулж одоо бас юу дутагдалтай байж гин. Ерөнхийдөө одоо тулгамдсан асуудал гэх юм бол нэгдүгээр нь манах бас энэ байрны асуудал муутай. Хэдийгээр одоо 2006 оноос хойш одоо этгэмжлэгтэй ажиллаж байгаа боловч энэ одоо ажиллаж байгаа байр орчин байна. Ерөнхийдөө нөгөө дээр үед бол орон сууцны зориулалттай одоо байгуул юу барьсан ийм барилга байдаг. За тэгээ одоогийн байдлаар болохоор зэрэг дээрээ бас ингэ айлууд амьдардаг. Тэгээ энийг болохоор зэрэг манай хорон нутгаас түрээсэлж ажилддаг л та ерөнхийдөө. За тэгээ энэ одоо бас нөгөө дээр нэмэт хэлэхэр нөгөө насжилт өндөртэй 40 гаруй жил болцсон юм байшин барилга байж байгаа. Тэгэхээр нөгөө жил ирэх тусам сантехник нь муудаад за дээрээ айлтай уулзраас нөгөө бохирын шугам энтер олоо бөглөх асуудлууд бол нэг юм байдаг. Дээр үйл ажиллагаанд хамгийн нэг түрүү шаардлагатай энэ барилга байгууламжийн асуудлыг одоо шийдвэрлэхгүй л цаашид одоо лабораторийн үйл ажиллагаа хэвээ явахад одоо хүндрэл үүсэж байна гэж харж байна. За дараагийн нэг асуудал нь лабораторийн үйл ажиллагаанд хэрэглэгдэг энэ бод сурвалжийн төсөв нь 2023 онд 50% танагдж орж ирснээс болж одоо энэ бод сурвалжийг худалдаа авахад хүндрэлтэй нөхцөл байдал
үүсч байна. За 21 аймгийн стандарт тэмцээг хилцүүдээс биднээс бас судалгаа мэдээллүүдийг авлаа. Нийтдээ 206 одоо тоног төхөөрөмжийг шинжлэх шаардлагатай байна. Нийт салбарын хэмжээний 360 орчим тоног төхөөрөмж лабораторийн чадвархийг нэмэгдүүлэх шаардлагатай. Энэ хүрээндээ нийтдээ нийслэлийн лаборатори дээр 2.7 тэрбум. За үндэсний аюулгүй байдлын үндэсний лавлагаа лаборатори. За орон нутгийн стандарт тэмцээг хилцүүдийн одоо сорилт туршилтанд бас нэг ингээ нийтдээ нэг 10 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт шаардлагатай. Үнэхээр одоо тэнд нөхцөл байдал одоо байгаагаар цааш явах ямар ч боломжгүй. Энийг зүгээр одоо бидний хүн бүрийн эрх ашиг аюулгүй байдлын баталгаа гэж харж шаардлагатай бүх тоног төхөөрөмж за бааз суур, цалин хөлс, санхүүжилт төсвөр нь дэмжих ёстой. Ёстой нүрэ гар татаж болохгүй салбар гэж байдаг бол энэ салбар. Хүнсний аюулгүй байдал бол үндэсний аюулгүй байдлын суурь үзүүлэлтийг илтгэх гол баталгаа юм а. Тэгвэл өнөөдөр бид улсаараа ямар хүнс хэрэглэж, ямар орчинд амьдарч байгаа эртлээч шинжилүүлэх чадамжгүй нөхцөлд амьдарч байгаа нь нууц шүү. Одоо л энэ салбарыг өөдөнд татаж, төсөв санхүүгээр хангаж, мэрэгжлийн болсон хүчнийг нэмэгдүүлж, үйл ажиллагааг нь сайжруулах шаардлагатай байна. Үүнийг шийдэх ганцхан шийдэл нь ердөө стандартыг мөрдүүлэх юм а. Хүчингүй улс орнуудын хөгжөөд байгаа нууц биш нууц нь өөрөө стандарт. Стандарт өөрөө улсын хөгжлийн хэмжүүр, аюулгүй байдлын шалгуур, үндэсний аюулгүй байдлын маш чухал бөгөөд нэн салшгүй хэсэг нь. Энэ 21 аймагт Монгол улсын өнцөг болон бүрт бүх салбарт, бүх шатанд стандартыг өдөр тутмынхаа амьдралын хөвшил, хэмнэл, харилцааны ажил хэргийн хил болох чадах юм бол хүн болхон, иргэн болхон, явсан суусан газар болхоно, төрийн албан хаагчч вэ, улс төрчч вэ, хүмүүсээс стандартаа шаарддаг байх юм бол ивнээс стандарттай шаарддаг байх юм бол бүх юм маш богино хугацаанд одоо имх чигчэндээ орж ирэм дараа тодорхой болж нөгөө толгойн өвчин сэтгэлийн зовлон болсон хүндрэл бэрхшээлүүд хөгжлийн садаа тушаа болсон асуудлуудаас ангижих боломж байгаа. Тэмж учраас стандартыг ерөөсө орон даяар одоо хөгжлийн хил харилцааны хилээ болгоё гэж л яриад байгаа юм.